За 5 бат. За ач холбогдлыг нь олох. Санихтай их төстэй. За гэхдээ ач холбогдол олно гэдэг маань болохоор энэ зорилго маань одоо хэрэгжчихвэл тэ надаас өөр хин үр дүнгийн амсах юм. Тэ ямар ач холбогдолтай юм. Манай гэр бүл одоо хайртай хүмүүс юугаар нь ач холбогдлыг нь олж харч болох вэ? Намаг одоо мөнгөтэй болчихвол би одоо гэр бүлийн одоо ажил хийгээд ажил дээр амжилттай үед хин ач холбогдлыг нь амсах юм. Тэ манай гэрийнхэн амсан. Ажил дээр би амжилттай байж гисэн гэсэн миний ажлын үр дүнээр миний цалин орж ирнэ тий. Бид нар яаж явах вэ? Ач холбогдлын амсах юм байна. Манай үр хөлт одоо идэх хөлтөө өмсөх хөлттэй тий. Мөнгөнд санаа зовхгүй тэг орчныг бидний чадна гэдэг юм тий. Тэг чинь. Одоо нийгэм босод хүн одоо ажил хамт олон юугаараа үр нөлөө үзүүлж болох юм байна тий. Босод хүмүүс яагаад энэ зорилгод хүрэхэд намайг дэмжих үү? Ач холбогдлын бас юу одоо надаас өөр одоо миний намайг энэ зорилгод хүлээхэд тий надаас өөр энэ ач холбогдлыг мэдрэх хүмүүс хийх юм байна.